За. За, Даштай даргыг ерөнхийдөө дэмжиж байгаа. Тэгэхээр өнгөрсөн 2016 оноос хойш бол эрх баригчдын янз янзын хулгай бол гаарсан л да. Ковидын хулгай, төсвийн хулгай, ногоон автобусны хулгай, нүүрсний хулгай, аптекийн хулгай, янз янзын хулгайнууд гарсан. Жишээ нь нүүрсний хулгай 44 их 80 төгрөгийн хохиролтой гэдэг нь үнэн байхгүй да. 2019 оноос өмнө Цагаан хад ганц модны хооронд 29 км газарт нэг машин нүүрсийг 3 сая төгрөгөөр тээвэр хийдэг байсан чинь яг тэр ковидын үеэр 120 сая төгрөг болгож байгаад баахан хулгай хийчихсэн байхгүй. Жишээ нь өдөрт 600 машин 120 сая төгрөгөөр тээвэр хийгээд ингээд явхад 44 их 80 төгрөг чинь нэг жилд 8 сарын дотор болчихж байгаа байхгүй. Тэгээ тэр жишээ нь одоо цоо шинэ давхар жиргүүлтэй нүүрсний машиныг 360 сая төгрөгөөр худалдаж аваад банкнд нь солярк дүүрээд солярк нь дуусаагүй байж байхад 3 рейс хийгээд 360 сая төгрөг олж байна шүү дээ. Энэ одоо юмыг бол одоо бүгдээрээ дээр дооргүй бүгдээрээ нийлж байгаад ингээд хийцгээсэн. Тийм учраас энэ дээр одоо маш хариуцлагатай ажиллах ёстой гэж би үзэж байгаа. Тийм учраас нүүрсний хулгайны талаар ямар асуудал яаж дэвшүүлж тэр одоо их мөнгийг зувчуулсан асуудлыг яаж шийдвэрлэж байгаа юм бэ гэдгийг бас Даштай даргаас асууя. Ер нь бол эрх баригч нар бол энэ хэтэрхий хавилгажуулж байна. Ер нь Лениний нөө нэг ном байдаг шүү дээ, тийм ээ. Нэг алхам урагшаа, хоёр алхам хойшоо гэдэг энэ ийм зарчмаар ажиллаж байгаа. Жишээ нь 2016 онд Си зөвшөөрлийг хилийн цэрэгт авто тээврийнхэн гуйж энийг бичүүлээд байж байгаа ч гэдэг тийм хэрэггүй бичиг байсан. Тэр бичгийг өнөөдөр 20 сая төгрөг болсон. 2 сая төгрөг болоод 20 сая төгрөг болгоцсон байгаа. Далд хэлбэрт орчихсон. 9000 машин Си зөвшөөрлөө нэг улиралд авахад 100 гаруй тэрбум төгрөгийн авилгалын юм тэргээр явдаг гэж яригдаад байгаа шүү дээ. Далд хэлбэрт орчихсон ингээд байж байгаа. Тийм учраас энэ дээр бас тодорхой арга хэмжээнүүд авах хэрэгтэй. Зарим хүмүүс тэр бүтээмжийн менежерийг шүүмжлээд байх шиг байгаа. Жишээ нь Гашуун Сүхбаатын төмөр зам дээр өнөөдрийн байдлаар 800 гаруй хүн ажилладаг, дээрээс нь 100 гаруй хүн гэрээгээр ажилладаг. 900-аад хүн ажилладаг, 950-аад хүн ажилладаг. Тэгээд сардаа 7 хоногтоо гав ганцхан тээвэр хийдэг. Тэр их олон хүмүүс тэгээд 180 хүн Улаанбаатар хотод энэ одоо зархайн дээр ажиллаж байдаг. Ийм л замбраагүй, тэгээд тэр хүмүүс ерөөсөө сонгуульд ажилласан хүмүүсээ бүгдийг нь одоо төрийн өмчийн компани руу тавьдаг ийм л схемийг одоо өнгөрсөн хугацаанд хийлээ. Тийм учраас тэр бүтээмжийн менежерүүдийг авч тавьж тэндхийн одоо болохгүй бүтээхгүй байгаа юмыг бас энэ хамтарсан засагт орсон ардчилсан намд тодорхой хэмжээгээр одоо бид нарт мэдээлэл өгсөний үндсэн дээр бид нар цаашдын арга хэмжээгээ энэ хамтарсан засгийн үед авах ёстой гэж үзэж байгаа. Тэгээ энэ болгоныг одоо ингээд нэг янз янзаар ярьдаг. Тэгээ энэгээрээ далимдуулаад цаашаа ингээд засгийнхаа үйл ажиллагаанд бас нэг дэгээ тавих гэж оролддог ийм одоо ардын намын гишүүд бас байна шүү гэдгийг хэлье. За, нэр дэвшигч Дашдаваа дарга хариулт өгье. Ажлын хэсгийн 10 дугаар микрофон уу? 10. За. За, эрхэм их хурлын дарга, эрхэм ерөнхий сайд, их хурлын гишүүдийн энэ өдрийн амгалан гэрье. За, бүрүүдэвч гишүүний асуултанд хариулъя. За, 2022 онд нүүрсний хийх тодголтой хэргийг хэрэг одоо гарсан. За, энэ хэргийг шалгах ажлын хэсгийг Монгол Улсын ерөнхий прокурорын газрын ерөнхий прокурорын тушаалаар цагдаагийн ерөнхий газар, тагнуулын ерөнхий газар, орхитой тэмцэх газрын мөрдөн шалгах хэлтсүүд хамтарсан ажлын хэсэг гараад ингээд ажиллаж байна. За, энэ дээр нийтдээ 103 хэрэг хэрэг бүртгэлтийн хэрэг нээж шалгаснаас одоогийн байдлаар бол 17 хэрэг шүүхэд шилжиж 14 хэргийг нь бол хэрэгсгүй болгож, за нийтдээ одоо бол 44 хэрэг одоо шалгалтын ажиллагаа үргэлжилж байна. Нийтдээ бол одоо шүүхээр. 10 шийдэгдсэн 17 хэргээс улсад 34 орчим тэрбум төгрөгийн хохирлыг нөхөн төлүүлээд 11 тэрбум орчим төгрөгийн хөрөнгө битүүмжилсэн байдалтай ингээд мөрдөн шалгах ажиллагаа үргэлжилж байна.